Эр үний жаргал эзгүй эр гэж тийм. Дээр үеэсээ тийм юу вэ шүү дээ. Үгүй шүү. Юу чи Facebook руу чи найз өрсөлтнэрээ 5000 болоо дүүрлээ. 5000 дүүрээ. Пэйж мэж чинь бүр амар юм болж шүү дээ. Одоо миний пэйж чинь тий. 100-аад хүнээс л Сонголтоо их гэдэг. сонголтоо их. 100 гаруй чат одоо бичиж байгаа юм уу? Тэгж гин. Тэр чинь угаасаа бүгдэнтэй нь угаасаа чаталж. Тэр чинь угаасаа чадахгүй байгаа шүү дээ. Өө эн чинь угаасаа өөд мод угаасаа сайн юм шүү дээ. Тэгэхээр шинжтэй юм байна. Өө асуудал байхгүй. Өө өөр нэг хааз маасны хэрэггүй ерөөсөө хальт ингээл юу тавиал явчихна. За тэгээ миний юу чин одоо миний угаасаа гэр их юм уу аашаа. Явуулын pool house. Аа тийм миний угаасаа явуулын pool house. Тэгээд угаасаа гурван маань ингээл байж идэв. Өө тийм шүү дээ. Ингээгээл За энийг өөрчлүүлээрэй. За. Яа гэтээ эн чи байж бууц суухад бас л явдалтай юм байна те над шиг том биетэй хүн болов. Чам шиг юм том. Том ясархан хүнд бол бас тэгэл. Тэгээ эн чи угаасаа сайхан байдсан шүү дээ. Чи угаасаа онгоож. Эртөө тойлоо энийгээ сайн танилцуулаагүй байлаа шүү те. Аа? Тэгээд одоо тэгээ юу гэж танилцуул орол байгаа юм. Тийм эн чи угаасаа би чи угаасаа эндээ Гэтэ ингээд. энэ хаалгууд нь онгорхон ондог юм уу те. Тэгээс тэ энийгээ угаасаа онгорхоо ингээд унтчихна. Ийм нөгөө юу юм утаараа. Гэрэл үү? Тий. Аа. Гэрэлтэй тэнтэй. А усалчих юм уу те? Хязгаарлан үрээ ихэд бас том штэ. Хязгаарлан үрээ те? Тий наач. Хүүхдээр бол одоо нэг 4 настай л гэсэн үг байхгүй юу чамс. Ялгаараа амт шүү дээ. Тэгэл эдрийгээ сайхан бэлчээр дээр нь усалч тийм үү? Би тэгэж ийшээ угаасаа ингэж төв зам амруу эдрийг зөвлүүлдэг. Ерөнхийдөө тэгэл ингээл байж байгаа юм биз те. Оо ерөнхийдөө тэгэл би чи энд ингээл яагаал. Тэгээд би чи угаасаа 26 ондоо тэгэл сайхан байж тээ. Тэгээд ямар ч сан нэг энэ жилдээ багтаагаад нэг ерөнхийдөө бас ихнэр авчихгаа л гэж. За нэрээ хөө ихнэр гиснээс өмнө намайг нөгөө бичлэг хийгээ явснаас хойш одоо юу руу чи Facebook руу чи найз өрсөлтнэрээ 5000 болоо дүүрлээ. 5000 дүүрээ. Пэйж мэж чинь бүр амар юм болж шít одоо миний пэйж чинь тий. За баахан өөхрөө чатцсан уу? Оо тэгсэн энэ За тэгээ ихнэртэй болох сураг байна уу? Оо яг уу тэгэл зарим нэгэнтэй нь яг уу чаатлал тэгэл мүнэ тань те. Аа. Тэгжээч ерөнхийдөө бас болно шүү дээ дүүмэн. Өө тэгээд бас энэ жил угаасаа сайхан байна өө. Энэ угаасаа өвс ногоо. Юу л вэ? Юу л вэ угаасаа өвснөөс их юм. Ингээд алга байна те. Аа. Хүмүүс өөрөө чи ерөнхийдөө гэдэг үгэн дээр л их ач холбогдол өгсөн байлаа шүү дээ. Ерөнхийдөө гэдэг үгэнд их дуртай уу юм аа гэ. Оо яг уу би чинь тэгэл яг тэгэл байгаагаараа л угаасаа ярьчихдээ ш. Нэг заавал хүн амьтанд нэг таалагдах гал нэг ерөнхийдөө угаасаа гоё сайхан ярьж ерөнхийдөө чадахгүй шүү дээ. Тэгэл яг өөрийнхөө угаасаа сурсан угаасаа датснараа л яач шүү дээ. Ямар ч угаасаа эхнэр ерөнхийдөө аван да одоо нэг 100-аад л хүмүүс яах гэдэг шүү дээ. 100-аад хүнээс л Сонголтоо их гэдэг. сонголтоо их гэдэг шүү дээ. 100 гаруй чат одоо бичиж байгаа юм уу? Тэгж гин. Тэгээд тэгээд уусаа зарим нь угаасаа чат бич мичгээд ерөнхийдөө тэгж гин. Тэгээд тэр чинь би ч угаасаа тэр чинь угаасаа бүгдэнтэй нь угаасаа чаталж тэр чинь угаасаа чадахгүй байгаа шүү дээ. Тэгээ яасан чинь зарим нэг нь угаасаа ерөнхийдөө нөөнөөс уурлаад байгаа. Аа. Хариу бич мичгээд. За. Лаан ах дээр ирсэн. Лаан ах согоо хоёроо услах чинь гээд явхаар нь жижиг машинд нь суугаад дэше өгслөө. Гэтэ бас айгүй эвгүй замаар гарахад асуудалгүй юм байна те. Асуудалгүй наа чи ямар ч үгүй. Асуудалгүй наа Ай. чинь Танаа энэ чи ер нь бараг л Наа чи одоо сайн угаасаа- хөдөө байгаа юм шиг сайхан биш. Гүй эн чи ийм гоё шүү дээ. Энэгээр дөрөв өвсөн тий. Аа. Тэгээд угаасаа энэ хавийн угаасаа айлуудын угаасаа хашааны ерөнхийдөө угаасаа өвсийг угаасаа идэрсэн бас яа. Саахан бэлэн саахан угаасаа гурван саахан угаасаа хадуур байна да энэ тий. Тэгээд угаасаа цэвэр агаарт ерөнхийдөө угаасаа би ч угаасаа байнгын угаасаа унтсан л да. Аа. 2 жил угаасаа цэвэр агаарт би ч унтсан юм баггүй. Аа. Тэгэл яах чи одоо ерөнхийдөө бас лаан ах чи бас ямар ч угаасаа ерөнхийдөө бас өвчөнгөө бас болцсон байна. Тэ ямар ч тийм ходоодны шарах марах гэж юу ч байхгүй болсон байна. Зөө. Тэгэл ингээл нэг сайхан байна дөө. Иннээс илүү угаасаа ерөнхийдөө бас жаргад гэж бас хаах. Тийм дээ те. Эр үний жаргал эзгүй эр гэж тийм юу одоо бай шүү дээ. Одоо бүр дээр үеэсээ тийм юу вэ шүү. Үгүй шүү.